ерөнхийн ингээд нэг яваад харцсан болохоор нэг тийм юунд л хүрч байгаа штэ. Тэгээд манай Монголын зураачд бол ерөнхийдөө би одоо бусдыг их сайн мэдэхгүй энд урд нь гарч ирсэн үгүй юу. Ерөнхийдөө манай Монголын зураач нар болохоор ер нь тийм Европ сургуультай зураач нар. Оросод, Герман, одоо хуучин тийм улсууд тэгээд ер нь Европ урлагийн боловсрал тийм болохоор ер нь Азад яг нэг хятад нэг сүүлийн үед ганц хоёр зураач нар сурч төгсч эхэлж байгаа. Тийм болохоор биднес илүү тийм барууны одоо Европын классик тийм юунуудыг илүү сайн мэддэг юм аа. Тэгээд одоо манай улс бас нэг хэсэг нөгөө нийгмийн хоёр өөр юунаас гараад удаагүй байна. Манай улс тийм учраас бас ингээд одоо л ингээд юм болгоо онгойч хэлж байна. So what he's saying is, I cannot point a specific painter because I don't know, but I was more thinking in general. I've been looking around and checking the title of his work, so he doesn't know who is whom, but overall he felt like it's a very accomplished, very good quality painter. Now, I don't know how many Mongolian artists came to Thailand to exhibit, I don't know. But I know